сардын намын хороо за нийслэл орон нутгийн сонгуульд хотын хөгжилд хүчин нэгтгэхийн уриатаар энэ удаагийн сонгуульд орж байгаа. За тус намын дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр иргэнд ээлтэй хөдөлмөр эрхлэл хөрөнгө оруулалтыг дэмжсэн хүн төвтэй заалтуудыг багтааж өгсөнд талархан төрийн бас байгууллагууд хамтарч ажиллахаа илэрхийлж санамж бичигт гарь үсэг зуржээ. За нийслэл хотын хөгжилд хувь нэмрээ оруулан санал хүсэлтэд илэрхийлэх боломжийг бүрдүүлж өгч цаашаа хамтран ажиллах болсноор энэ удаагийн санамжчгийн онцлог гэдгийг нийслэлийн Монгол Ардын намын дарга хэллээ. Төрийн бас байгууллагууд саяны холбоодууд бас их хүчтэй бас оролцоосоо гэж бодож байгаа. Оролцоог нь бол хангаж явна. Хууль эрх зүйн тал дээр бид нар хол суурэ хийж өөрсдийн ирээдүйн одоо хөгжлийн 30 жилийнхэн одоо хөгжлийг тодорхойлох ийм одоо цаг үетэй бол бас нэг бодлын бид нарт их одоо сайхан боломжтой цаг үе байна гэж шаарч байгаа. Хэлтэй. Тэр хуулийн зүг болгоод хуулийнхаа зүйл залтыг давхардал хийдлгүй болоход ингээд нийслэл Улаанбаатарын хотын одоо тулгумч холон голон асуудлыг төрийн байгууллага, төрийн бас байгууллагууд, иргэний нэгэн байгууллагууд, улс төрийн намууд одоо бас ингэ хамтарч санал болгох солилцож юу явах хэв. Нийслэлийн намын хороноос нийслэл дүүргийн хурлын төлөөлөлт дэвшигчийг бид дэмжиж гэж одоо 2-3 хандгийн өмнө бид одоо уулзалт хийж манай гишүүд дэмжиж өнөөдөр нийслэлийн намын хорооны дарга улсын хурлын гишүүн Сумьяа газар дуурайлга гаргаж өглөө. Тийм учраас энэ ажлын байрыг нэмэгдүүлэх энэ одоо өшөө олон цар хүрээтэй том ажлуудынх нь одоо талд бид нар бол зогсож хамтарч хийх гэж үзэж байгаа. Эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа нийт эмчнэрийн маань 80% нь бол эмэгтэйчүүд. Тэгэхээр эмэгтэйчүүдийн одоо энэ ирэх ашиг хамгаалалт хөлс одоо ирэх цэн орчныг бүрдүүлэх тал дээр онцгойлон одоо намын зүгээс бас хамтарч ажиллахаар санамж чигт гар үсэх зорилго. Санамж чиг үзүүлэх ёслын ажиллагаанд нийслэлийн анхмуудын холбоо, Монгол улсын цэргийн бэлтгэл офицер нарын ирэх ашиг хамгаалалт холбоо, за Монголын дархан эжүүдийн холбоо, Монголын залуу эмчнэрийн лидер холбоо, ах уулчлал, хөгжил судалгааны нийгэмлэгийн төрөл болон гишүүд оролцсон юм. Орнотын эрэг